За, төсвийн тодотголыг дэмжиж байгаа. Энэ төсвийн тодотгол дээр өөрсдөө төсвөө бүрдүүлдэг энэ орон нутгийн төсөв дээр ямар зарчим баримталж хувиралж байгаа гэдэг нэг асуулт байгаа даа. Жишээлбэл, одоо Дорнод аймгийн хувьд ингээд сонсохоор төсвийн зардлыг нь болохоор 9 тэрбум төгрөгөөр бууруулад, орлогын төлөвлөгөөг нь бол 1 тэрбум төгрөгөөр бууруулсан байгаа. Тэгээ ингээд бодоод үзэхээр төтөө тэргүй улс орны хэмжээнд уул уурхайн салбар ерөнхийдөө унаж байгаа. Тэгэхээр тухайн нутгийн уул уурхайн компаниас оруулж байгаа орлого багасна, хувь хүний орлогын албан татварын бас орлого багасна гээд ингээд бодоод үзэхээр тухайн орон нутагт зөвхөн 1 тэрбум төгрөгөөр орлогыг багасгаад 9 тэрбум төгрөгөөр төсвийн зардлыг бууруулчихаар арай л пропорцийн хувьд болохгүй байгаа юм шиг харагдаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр нэг тайлбар өгөөч гэж асууя. За, Болдын шахлан сайд хариулах уу? Ажлын хэсэг. За, 4 номерын микрофон. Ажлын хэсэг хариулъя. Сангийн яамны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын төсвийн зарлагын хэлтсийн дарга Бат-Эрдэнэ Соронзонболд гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр орон нутгийн төсвийн суурь зарлагыг бол бид энэ удаагийн тодотголоор 698.1 тэрбум төгрөгөөр бууруулсан байгаа. За, энэ нийт бууруулалтыг хийхдээ бол бид за яг улсын төсөв дээр зардлыг бууруулсантай ижил зарчим баримталсан. За, оронтоо болон бусад аймгийн суурь зарлагад туссан үйл ажиллагааны зардлуудыг бол 7 дугаар сараас он дуустал хүртэлх төсвүүдийн тодорхой хувь хэмжээгээр бууруулсан. За, үүн дээр бол нийт аймагуудын хувьд бол за нийслэл Улаанбаатар хотыг оролцуулахгүйгээр бүх аймгийн хувьд дунджаар 18%-аар суурь зардал нь бол буурсан байна. За, орлогын хувьд бол яг аймагуудын аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татвар болон за бусад энэ төлбөрүүдийн хүлээгж байгаа гүйцэтгэлээр нь үндэслээд бууруулалтыг хийсэн байгаа. Ийм зарчмаар бол орон нутгийн төсвийн суурь орлого, суурь зарлагыг бууруулад орон нутгийн төсөвт олох санхүүгийн дэмжлэг болон төвлөрүүлэх орлогыг тооцож гаргасан. Баярлалаа. Соронзонболд гишүүн нэмж тодруулъя. Тэгэхээр нөгөө төсвөө өөрсдөө бүрдүүлдэг гэдгийг нь бол харгалзаж үзэхгүйгээр адилхан зарчим баримталсан юм аа. Баримталсан юм уу даа гэдэг байхгүй юу? 21 аймагт чинь зарим аймаг нь бол уул уурхайн орлого нь өндөр байгаа шүү дээ. Зарим аймагт бол огт уул уурхайн орлого олдоггүй бас аймаг байгаа. Тэгэхээр тэрийг нь бас жоохон харгалзаж үзэх ёстой байсан уу гэдэг байхгүй юу? Жишээлбэл, 9 тэрбумаар нэг талынхаа зарлагыг багасгачаад нөгөө талд нь орлогын зөвхөн 1 тэрбумаар бууруулчихаар чинь уул уурхайн салбар адилхан л унаж байгаа тохиолдолд орлого нь орж ирэх нь хэцүү юм биш үү гэдэг байхгүй. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар ч тэр, хувь хүний орлогын албан татвар ч тэр. Тэгэхээр энэ дээр бас яг ажил юун дээр энэ дээр ажлын хэсэг ажиллахаар анхаарах ёстой байхаа л гэж хэлмээр байна.